Сайн байцгаана уу? Өнөөдрийнхөө бичлэгээр маш амархан гаргаар 2 хүн орцтой амтаж шоколадн трафл хийсэн байгаа. Орцонд маань 240 грамм молоко, савлгаандаа ингэж харагдана 100 грамм нунтаг какао орно. Эхлээд молокогоо пилетгнийхээ баг хэмдээр шингэн болтол нь баг зэрэг халаана. Шингрээд халаад ирэхээр нь дээрээс нь какаого 3 хувааж шигшигчээр шигшээд нийлдэлэн сайн зуураад өгнө. Ингээд зуурмаг маань бэлэн боллоо. Одоо хүнсний скотчн дээр тавиад ойролцоогоор 1 см-ийн зузаантай байхаар дөрвөлжин хэлбэрт оруулаад хүнсний скотчороо боогоод хөргөгчөнд ойролцоогоор 2 цаг байлгана. Хоёр цагийн дараа хөргөгчнөөсө гаргаад баг зэрэг какао хоёр талаас нь шигшээд жигд хуваагаад өгнө. Ийм болохоор нь какаогоороо жигд бүрээд ингээд гараараа дөрвөлжин хэлбэрт оруулна. Ингээд хоёр хон орцтой амтад шоколадн трафл маань бэлэн боллоо. Заавал хийж үзээрэй. Амжилт хүсье. Дараагийн бичлэг хүртэл түр баяртай.